Сайн байцгаана уу хүүхдүүд. Нийслэлийн 24 дугаар сургуулийн математикийн багш Цэрэн Жамц байна. Та бүхэндээ 10 дугаар ангийн математикийн хичээлийн бүлгэлсэн өгөгдлийн дунджууд хичээлийг орноо. Ингээд хүүхдүүдээ хичээлээ орцгоё. За бүлгэлсэн өгөгдлийн мод бүлэг, метан бүлэг, арифметик дунджийг тооцоолно. Тэнцүү болон тэнцүү биш завсраар бүлгэлснийг авч үзэх нэ. Үнэн эзэмсэн мэддэг чадваруудыг авч үзье. За мод өгөгдөлд хамгийн их давтагдж байгаа тоог бол мод гэж нэрлэдэг. Тэгээ хамгийн их давтагдсан тоо байхгүй бол өгөгдөл модгүй байдаг. Метан өгөгдөлд өсөх хэрэмбээр байрлуулсны дараа гол байх утгыг бол өгөгдлийн метан гэж нэрлэдэг. За утгын тоо 2n дээр нэмэх нь 1 буюу сонгоо бол n дээр нэмэх нь 1 дугаарт байгаа тоо метан болдог. 2n буюу тэгш байвал n ба n дээр нэмэх утгуудын арифметик дундаж нь бол метан болдог. Арифметик дундаж. За өгөгдөл дэх утгуудын нийлбэрийг утгын тоонд хуваахад гарах тоо бол арифметик дундаж болно. За өгөгдлийг мөн хүснэгт диаграмаар дүрслэн үзүүлдэг. За өнөөдрийн хичээлийн бүлгэлсэн өгөгдөл гэж юу вэ гэдгийг авч үзье. Альва тоон өгөгдлийн утгуудыг агуулсан тоон завсрыг тодорхой жижиг завсрууд болгон хувааж уг жижиг завсарт хараалагдах утгуудын давтамжаар үүссэн өгөгдлийг бүлгэлсэн өгөгдөл гинэ. Өөрөөр хэлбэл тухайн өгөгдлийг жижиг завсруудад хувааж бүлгэлнэ гэсэн үг байна. За тэдгээр завсруудаа хэрхэн хуваахыг өнөөдрийн хичээлээрээ авч үзье. Өгөгдлийг бүлгэлэх. За өгөгдлийг бол тэнцүү завсарт бүлгэлдэг байна. Тэнцүү биш завсарт хувааж бүлгэлдэг байна. За бүлгэлсэн өгөгдлийн хамгийн их давтамжтай завсрыг бол мод бүлэг гэж нэрлэнэ. Арифметик дундаж. За завсар бүрт байх тоог завсрын дундаж утгаар үржүүлж нийт нийлбэрээ олно. За нийт нийлбэрээ завсар дахь утгын тоонд хувааж бүлгэлсэн өгөгдлийн арифметик дундаж авал гаргаж авна. За метан бүлэг гэж юу хэлэх вэ гэхээр метаныг агуулсан завсрыг бол метан бүлэг гэж нэрлэх нэ. Жишээн дээр авч үзье. Ангийн 26 сурагчдын гар утасны цэнэгний хувь ямар байгаа тухай өгөгдөл цуглуулваа. Утасны цэнэгний хувь нь тэнцүү сурагч байна уу? Утасны цэнэгний хувийн метан болон арифметик дунджийг олоорой. Өгөгдлийг бүлгэлсэн хэлбэрт оруулаарай. За өөрөөр өгөгдлийг бүлгэлж хүснэгтлэх нэ гэсэн үг тийм ээ. За бодолт руу оръё. Өгсөн өгөгдлийг багаас их рүү ирэмблэе. За хамгийн бага утасны цэнэгтэй сурагч бол 20% утасны цэнэгтэй байна. За ингээд өгөгдлөө багаас нь их рүү ирэмблэсний дараа хамгийн их утасны цэнэгтэй сурагч бол 99% утасны цэнэгтэй байна. За эдгээр өгөгдлүүдээс эхний асуултанд хариулъя. Утасны цэнэгний хувь нь тэнцүү сурагч байна уу гэдэг асуултанд хариулъя. За 47% утасны цэнэгтэй бол 2 сурагч байна. 73% утасны цэнэгийн 2 сурагч байна. 78% утасны цэнэгтэй 3 сурагч байна. За эдгээрээс бид нар юу олох вэ гэхээр мод гэж юу вэ гэдгийг тодорхойлъё. За ажил утасны цэнэгтэй сурагчтай ялгаж авсны дараагаар хамгийн их давтамжтай буюу 78% утасны цэнэгтэй 3 сурагч байгаа учраас манай мод гэдэг бол 78 гэдэг тоо нь бол мод нь болно гэсэн үг. За утасны цэнэний хувийн метаныг тооцъё. За энэ бол 26 ширхэг өгөгдөл байгаа учраас 13 болон 14 дугаарт байгаа буюу 53, 65 хоёрын арифметик дундаж бол энэ өгөгдлийн метан болно. Метанаа тооцож гаргая. 53 дээр нэмэх нь 65, хуваах нь 2. Тэнцүү 59% энэ утасны цэнэг гэдэг бол энэ өгөгдлийн метан байх нэ. Одоо арифметик дунджийг тооцоолъё. Хамгийн бага өгөгдлөөс эхлээд нийт 29 хүртэлх 20 өгөгдлөө нэмээд өгөгдлийнхөө тоонд буюу 26-таа хуваана. За ингээд гарсан хариу маань 58.1. 58.1 гэдэг бол энэ өгөгдлийн арифметик дундаж байх нэ. За өгсөн мэдлгүүдэд баттгалаа. За өгөгдлийг бүлгэлсэн хэлбэрт боруулъя. Одоо өгөгдлийг бид нар бол 2 хэлбэрээр бүлэглэх ёстой. Тэнцүү завсарт бүлэглэн, тэнцүү биш завсарт бүлэглэнэ. За одоо тэнцүү завсарт бүлэглэе. Тэнцүү завсарт бүлэглэхийн тулд утасны цэнэг 20-оос 99 байгаа учраас за 11-ийн давтамжтайгаар хувийн давтамжтайгаар завсраа тооцъё. Өөрөөр хэлбэл хамгийн бага
багаас нь бол 20% явцны цэник тэгээс 20-оос 30 гэсэн нэг завсрыг сонгоё. Өөрөөр бол 10-ын давтамж зайтай гэсэн. За дараагийн завсар тэнцүү учраас 30-аас 40 гэж явна. За 40-оос 50, 50-аас 60, 60-аас 70, 70-аас 80, 80-аас 90, 90-ээс 100 гээд 1 2 3 4 5 6 7 8 ийм жижиг завсар хуваагдаад завсар бүрдэх давтамжийг бид нэ яг тоолж тавина гэсэн үг. За 20-аас 30 завсарт бол 20, 21, 23, 27 гэсэн 4 давтамж байна гэдэг ингээд давтамжаар нь яг утгын өснөгтөндөө оруулж бичгнэ. 30-аас 40 завсарт 2 утга байна. Өөрөөр 38, 39. 40-оос 50 завсарт 5 утга байна. 40, 42, 44, 47, 47. 50-аас 60 завсарт 2 утга буюу 50, 53. 60-аас 70 завсарт 3 утга буюу 65, 66, 69. 70-аас 80 завсарт 73, 73, 78, 78, 78 гэсэн 5 утга байна. 80-аас 90 завсарт 80, 81, 85 гэсэн 3 утга байна. 90-ээс 100 завсарт 95, 99 гэсэн 2 утга байна. Ингээд бид нар өгдлөөс тэнцүү завсардах утгын өснөгтийг байгууллаа. Утгын өснөнд завсрын утгууд байна. Завсардах давтамжийн тоон утгууд нь бичигдэнэ гэсэн үг. За мод бүлгийг бид нар тооцож олъё. Хамгийн их давтамжтай завсрыг бол мод бүлэг гэж нэрлэдэг. Эндээс хамгийн их давтамжтай завсар буюу нийт давтамжийн тоон 5 байгаа 40-оос 50 завсар, 70-аас 80 завсар. Энэ хоёр завсар бол энэ өгөгдлийн мод бүлэг нь болно. За өгөгдөл бүлгэлсэн хэлбэрт байгаа үед модыг олох боломжгүй. Харин бүлгэлсэн өгөгдлийн хамгийн их давтамжтай завсрыг мод бүлэг гинэ. Өөрөөр бүлгэлсэн тохиолдолд бид нар мод бүлгийг л тодорхойлж авдаг байх нэ. Жишээ 2. Дараах бүлгэлсэн өгөгдлийн мод бүлэг арифметик дундчийг олоорой. Метан нь аль завсарт харьяалагдах вэ? За ингээд завсраар бүлгэлэгдсэн давтамжийн өснөгт өгөгдсөн байна. Бүлгэлсэн өгөгдөл маань тэнцүү биш завсарт байгаа гэдгийг харж олно. 1-ээс 4 завсар, 4-өөс 5 завсар, 5-аас 7, 7-оос 10, 10-аас 11, 11-ээс 13, 13-аас 14 гээд тэнцүү биш завсрууд хуваагдсан байгааг харж болно. Ингээд 7 завсар хуваагдсан байна. За завсар дутах давтамжийн тоо буюу 1-ээс 4 завсарт бол 4 тоо байна гэсэн үг. 4-өөс 5 завсарт 16 шиг тоо байна. 5-аас 7 завсарт 25 шиг тоо байна. 7-оос 10 завсарт 21 шиг тоо байна. 10-аас 11 завсарт 15 шиг тоо байна. 11-ээс 13 завсарт 10 шиг тоо байна. 13-аас 14 завсарт 2 шиг тоо байна гэсэн үг ээ. За дараах бүлгэлсэн өгөгдлийн мод бүлгийг олоо. За үдсэн ёсоор хамгийн их давтамжтай тоон завсрыг бол мод бүлэг гэж нэрлэнэ. Өөрөөр 5-аас 7 завсар бол энэ өгөгдлийн мод бүлэг нь болно. За энэ бүлэг нь болно. Дараагаар нь арифметик дундчийг тооцоолно. За өгөгдөл нь бол бүлгэлсэн хэлбэрээр өгөгдсөн үед тоо төс бүр яг хэдтэй тэнцүү байгаа нь тодорхойгүй. Энэ нөхцөлд өгсөн тоо бүрийг уг завсрын дундаж утгаар төлөөлүүлэн авч хэрэгэлдэг. За жишээ нь 1-ээс 4 завсрыг авч үзэж байна. 1-ээс 4 завсарт 4 утга байгаа бөгөөд эдгээр 4 утга яг хэдтэй тэнцүү байгаа нь тодорхой биш. Тиймээс 1-ээс 4 завсрын дундаж утгаар нь төлөөлүүлнэ. 1-ээс 4 энэ дундаж утга бол 1-дээр 4-ыг нэмээд 2-т байхаар 2.5 байна. За завсар бүрдэх дундаж утгыг бол яг өснөгтөөр харуулсныг дараагийн хуудаснаас харъя. 1-ээс 4 завсарт 4 утга байна. За завсрын дундаж утгыг тооцохдоо 1-дээр 4-ыг нэмээд 2-т байгаад 2.5 гарсан. За завсар дахь утгуудын нийлбэрийг яаж тооцох вэ гэхээр энэ завсар дахь дундаж утгаа давтамжийн тоогоороо үржүүлээд 2.5-ыг 4-өөр үржүүлээд 10 гарч ийн. За дараагийн завсрыг харъя. 4-өөс 5 завсар дахь дундаж утга бол 4-дээр 5-ыг нэмээд 2-т байхаар 4.5 гарна. 4.5-ыг 16-гаар үржүүлэхээр 72 гарна. За дараагийн завсрын нийлбэрийг олъё. 5-аас 7 завсрыг дундаж утга бол 6 гарна. 5-7 нэмээд 2-т байхаар за 6-гаа 25-аар үржүүлэхээр 150 гарна. Дараагийн завсар 7-оос 10 завсрын дундаж утга бол 7 дээр 10-ыг нэмээд 2-т байхаар
8.5 гарна 8.5-ыг давтамжийн тоогоор үржүүлэхээр 178.5 гарна. 10-аас 11 завсрын дундаж утгуул 10.5, 10.5-ыг 15-аар үржүүлэхээр 157.5 гарна. 11-ээс 13 завсрын дундаж утгуул 12 гарна. 12-ыг 10-аар үржүүлэхээр 120 гарна. За хамгийн сүүлийн завсар буюу 13-аас 14 завсрын дундаж утгуул 13.5, 13.5-ыг 2-оор үржүүлэхээр 27 гарна. За завсар бүрдэх утгуудын нийлбэрийг оллоо. Одоо эдгээрийг бүх нийлбэрээ олохын тулд завсар дахь утгуудын нийлбэрийг нэмнэ 10 дээр нэмэх нь 72, нэмэх нь 150, нэмэх нь 178.5, нэмэх нь 157.5, нэмэх нь 120, нэмэх нь 27. За эдгээрийг нэмэх үйлдэлээ харъя. За өгөгдлүүдийн бүх утгуудын нийлбэр бол 715 гарна. За нийт өгөгдлийн тоо буюу давтамжийн тоонуудаа нэмье. 4 дээр нэмэх нь 16, нэмэх нь 25, нэмэх нь 21, нэмэх нь 15, нэмэх нь 10, нэмэх нь 2 гээд 93 гарна. За тэгэхээр арифметик дундаж бол энэ 715-ыг 93-т багаад 769. Энэ бол бүлгэлсэн өгөгдлийн арифметик дунджийг тооцоолоод 769 гарч байна. За бүлгэлсэн өгөгдлийн метаныг хэрхэн тооцохыг авч үзье. Өгөгдлөнд өсөх дараалалаар эренбэлэгдсэн 93 шиг тоо байна. Өөрөлдвөл 1-ээс 4 завсарт бол 4 тоо байна. Энэ бол 4-өөс 5 завсараас бол мэдээж бага тоонууд гэсэн үг. Тийм учраас метана тооцохдоо 93 дээр 1-ийг нэмээд 2 тоо авах буюу 47 дугаарт байрлаж байгаа тоо бол манай метан байна гэсэн үг. За метан тэгвэл аль завсарт байрлаж байгаа гэдгийг бид нар тооцъё. Утгуудаас 4 ширхэг нь бол 1-ээс 4 завсарт байна. 4-өөс 5 завсарт 16 ширхэг тоо байна. 5-аас 7 завсарт 25 ширхэг тоо байна. 7-аас 10 завсарт 21 ширхэг тоо байгаа учраас метан болох 47 дугаарт байгаа тоо бол 7-аас 10 завсарт байрлаж байна. Өөрөөр хэлбэл метан бүлэг гэдэг маань 7-аас 10 завсар болж таарах нэ. За эдгээр үзсэн зүйлүүдэд ашиглаад дараах 5 дасгалыг бие даан гүйцэтгээрэй. Анхаарал хандуулсанд баярлалаа өгнөдөө.